Tabii imkân uçurası da yürüdümünün sabırtı da koçuydunca da sana zor yeri denildi. Yine sayın haldur dövüşün, haldur dövüşün de temcik. Mün ikhneere asıltal bata ünsini strateg hüytlülür bol zahal baycağ üstü. Тэрийг өргөлжүүлэх засгийн газраар эрдэмтэд юм одоо батлуулах шаардлагатай. Ингэснээр салбар хоорондын уялдаа холбоон сайжирдаг. Мөн орон нутгийн эрх баригчд одоо бас энэ дээр ач холбогдол өгдөг байсан. Энэ Бямсрын сайд дээд сайд байхдаа зөнд очиж ирсэн. Ер нь эрдэмтэд ажил тасралтгүй явж байгаа хэвээр байхгүй. Энийг одоо эрдэмтэд яамныхан энэ анхаарал аваад энийг батлуулах бодлого байна. Энэ батлуулах шаардлагатай байна. Тэггүйгээр зүгээр одоо ингэж хөтлөвөртгээд мөнгө зараад дуусах асуудал биш шүү дээ. Нэг удаа